За цацаа подкаст маань эхэлж байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За хэсэг хугацаанд цацаа подкастаар яг өөрийнхөө хувийн туршлагаасаа таад дуулцсан байгаа. За тэгээд бодож үзсэний үндсэн дээр бас мэрэгжлийн хүний байр суурийг илэрхийлвэл бас зүгээр юм болов гэж бодоод гэр бүл судлаач мөнх цэцэг буюу мөгийн хчигээ урьж өнөөдрийн дугаараас эхлээд бас хэсэг хугацаанд хэдэн дугаар хамт хийя гэдэг ингээ ураад ирсэн байна аа мөгийн хч маань. Мөгийн хч энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд бид хоёр өнөөдөр гол ярахчаас идэм маань сонголтондоо эзэн байх талаар. Одоо ерөнхийдөө би бол нэх ярахгүй мөгийн хч маань яг өөр хаан одоо ярах зүйлээ яриад явах юм байгаа. За Мике мөгийн хч шилжүүл. За сайн мэдхэн үү. За цацаадаа маш их баярлаа урьж оролцуулсанд. За тэгээд олон юм нуршихгүйгээр шууд ярианд орсон дээр баг тий. Тэг өнөөдрийн сэдв болохоор сонголтондоо эзэн байх гээд сонголт гэдэг бол манайхаа олон талаас янз янзаар ойлгож мэдж байгаа хаа. Тэг энэ удаагийн сонголт гэдэг бол арай өөр утгаар хэрнэ. Хүний амьдралд өдөр тутамд маш чухал сонголт хийдэг байдаг. Тэг сонголт хийгч зүйлээ хийхгүй ч зүйл байдаг. Сонголтоо хийснээр сайн байна уу муу байна уу хийгээг бол сайн байх уу муу байх уу гэдэг нь тухайн хүн өөрөө л амьдралаараа мэдэрч туулна тий. Гэхдээ хүний амьдралд цорын ганц удаа бөгөөд зайлшгүй хийх ёстой цөөхөн хэдэн сонголт байдаг. Үүний нэг бол ханиа сонгох. Одоо бид нэг ихэнх хүмүүс ханиа зөв сонгохоо гэж ярьдаг тий. Ханиа буруу сонгосноос болоод тий. Яг тэгэхээр та тэр зөвхөн тэр сонгосон хүнээр л насан туршдаа амьдрна. Зөвхөн тэр сонгосон хүн чинь таних хин байхыг чинь тодорхойлно. Яг тэгэл таны өмнөх одоо ганц бие амьдралд дуус сурулаад хосоор амьдрах тэр амьдралч эхэлж байгаа гэсэн үг. Тэгэхээр тэр хосоор амьдрахтаа би яг өмнөх шигээ өмнөх одоо сайн талаа аваад явах уу эсвэл сайн талаа одоо арилгаад тийм тал байхгүйгээр явах уу эсвэл би одоо бүр шал өөр байх уу гэдэг нь таны тэр сонгосон хүн чинь тодорхой хэмжээнд маш их хэмжээгээр нөлөөлнө гэсэн үг байна. Тэгэхээр энэ сонголт бол маш чухал сонголт. Тийм учраас дэлхийн улс орнууд ялангуяа монголчууд ханиа сонгох тал дээр бол маш гайхалтай ханддаг гэсэн. Маш нухацтай. Доотл нь 3 жил тэр суух гэж байгаа үнтэй гэрлэх гэж байгаа 3 жилийн хугацаанд их л өрхтөг гэсэн тийм. Тэгээд ер нь бол монголчууд бол хүнийг сонгохдоо хоёр зүйлийг чухалчилж үздэг гэсэн. Удам судрыг маш их харддаг. Тэгээд аав ээж нь ямар хүмүүжлтэй байна. Тэгээд гэр бүлийн хүмүүжил нь ямар байна. Юуг чухалчилж үздэг байна тийм. Хоорондоо яаж харьцдаг байна гэх мэт. Хоёрдугаар талаар тухайн тань гэрлэх гэж байгаа хүний хүмүүжил, өвн хүмүүжил яг ингээд намайг хүндэлж гэнэ үү? Эсвэл одоо бусад юм гэтэжүүдэг бусад хүмүүс хүндлэхгүй мөртлөө зөвхөн намайг хүндлээд байна уу? Тэр яа зуршил нь юу вэ? Ямар буруу дадал, ямар буруу зуршил байна? Ямар зөв дадал хэвшилтэй байна гэд тэр хүний аюу сан таньж мэдсэн хайцс тэр өөрөө амьд тэр ханаас сонгох хэрэгтэй байхгүй юу? Гэвч гэрлэхээс өмнө аюу сан сонгох хэрэгтэй байхгүй юу? Шинж хэрэгтэй гэсэн үг тийм. Гэвч өнөөдөр бол тийм биш болсон. Тэ? Өнөөдөр болохоор аюугүй сонголт бол маш амархан болсон. Надад таалагдсан. Бид хоёр санаа нийлсэн. Миний сонирхдаг стилийн, миний мөрөөдөж авсан хүн гэдэг гих маягаар хөвчлөнгө сонгодог болсон. Тэгээд эцэгх нь оролцох, найз нөхд нь оролцохоор бас тийм туртай ш. Магадгүй та одоо энэ сонсож байгаа хүмүүсийн дотроос таныг ингэ нөхртөгөө гэр бүлтэйгээ их нэртэйгээ сууж хахад эцэгх нь дургуй ээжсэн байж магадгүй, найз нөхд нь дургуй цэжсэн байж магадгүй. Гэтэл та хоёр сууц тий. Тэгэхээр одоо энэ сонголтондоо та өөрөө л ийзен болно л гэсэн үг байхгүй юу? Яг л хин нэг нь оролцоог учраас тэгсэн чинь амьдрал дээр одоо яг тэгэхээр өөрөө ингэж зурж өөрөө ингэж сонгож авчаад өөрөөсөө биеийнээ сонгож авчаад ямар нэгэн асуудал олонход бус руу чигчдэг байхгүй юу? Тэгээд бусдаас юм одоо нөгөө гарц хайж эхэлдэг. Өөрсдөөсөө биш өөрөөсөө биш бусдаас. Тийм учраас нөгөө бидний амьдрал ад жаргалтай биш болж байгаа байхгүй юу? Нэг өвмн гэрлэхээс өмнө л амиг гоёор төсөлжсэн шүү дээ. Би энэ үнтээс ад жаргалтай маш гоё сайхнаар амьдрна гэсэн чинь гэрлээд ирснийхэн дараах нь магадгүй хүүхд гаргаад хүүхд төрснийн дараах нь л жинхэнэ нөгөө асуудал гарч эхэлдэг байхгүй юу? Тэгээ тийм учраас миний бодоод хэсэг хүсэжсэн зүйл амьдрал биш энэ миний сон бистэ яах гэж нүдээ суугаач гэдэг юм ямар сони ингээл тэгээд юу гэдэг юм тэ энэ хүн намайг одоо зовоогоод байна. Миний хүссэн шиг амтэрлэг өгөхгүй байна тий. Энэ хүн ингээд юу намайг гомдоогоод байна. Гэх мэт ингээд одоо асуудал тулгарнаа л гэсэн үг байна. Гэхдээ хамгийн ихний асуудал нь. Тэгэхээр би хүмүүсээс хосуудаас юу гэж асуудаг вэ гэхээр одоо магадгүй энэ асуултыг ч гэсэн энэ сонсож байгаа хүмүүсээс ч гэсэн бас асуумаар байна. Зөвхөн асуух биш та өөрөө энийг аягүй сайн өөрөөсөө асуугаад сайн бодорой. Тэгэх юм бол магадгүй дараагийн одоо танд одоо тулгамдж байгаа асуудлыг шийдгээд бас том бас гарч эхлэл болно шүү гэж би зөвлөмөр байна. Тэгэхээр та энэ хүнтэйгээ суугаа, одоо хань ажилтайгаа суугаа яг та хоёр өөрсдөө биеийнээ сонгосноо. Яг өөрөөсөө үнчээр асуугаа.
Эсвэл та хоёрыг гэрлэхэд хэн нэг нь нөлөөлсөн үү? Аав ээж нэг мундаг хүн ч юм уу? Тэгсгэл найз нөхдөд ятгалахар ч юм уу? Тэгсгэл би үнэхээр одоо гэрлэхгүй бол болохгүй, миний гэрлэх нас өнгөрчлөө, энэ үнтэй сохгүй бол болохгүй гэд гинт суудсан тий. Эсвэл ямар нэгэн байдал нөлөөснө одоо бид нэр хэлдэг нэг материалык зүйл тий. Энэ үнтэй сохор би миний амьдрал гайгүй болох юм тий. Би ямар нэгэн зүйлээр дутагдаж гажигдахгүй ингээм амьдрах юм болоод тах юм байна гэд ийм байдлаар сосно гэдэг аюу сайн бодоор тий. Үнэхээр тэрийг сайн тэр чинь хамгийн чухал ахгүй энэ асуудлыг шийдгээд. Аа тэгээд нэгдүгээрт энэ нэг асуугаараа хоёрдугаарт үнэхээр та хоёр ингэж гэрлэхээс өмнө манайхан бас ингэдэг нөгөө сэтгэл хөдлөл аяг хамгийн маш хурдан гэрлээд хоорондоо нөгөө ярилцах төлөвлөх юм баахгүй шууд цоцдог байхгүй одоо одоо юу гэдэг юм хурд учралсан аргаар ирэх юм бол ярилаа таалагдлаа таалагдсан бол дурлсан дурлсан бол одоо харь тотны харьцаанд орно тотны харьцаанд орсон бол гэрлэнэ ингээл дуусаа. Гэтэл яг энэ хооронд айгүй маш их хугацаа, маш их процессыг үйл явцад өрнөх гэсэн чинь хоёулаа ингээд би энэ таних хэрэгтэй тий. Би энэ одоо таних одоо ямар нэгэн асуудал үүсэх юм бол яаж хоёулаа тэргээ зөвөр шийдэх үү? Тэр мөр аюу сайн ярилцах хэрэгтэй байхгүй юу? Одоо жишээл гэр бүл төлөвлөлт гэж ярьдаг тий, хэд хүүхэдтэй болох уу, яах вэ гэдэг шиг. Одоо ингээд хоёулаа зэрэг уурлахгүй бай. Чи аюу их амар хурдан түрүү уртай юм тий. Гэтэ айгүй амархан дараа нь гайгүй болчих юм. Харин би болохоор уурлахгүй очиход гинт уурлахаар уур маань мут гарахгүй байдаг ч юм ингээ хоёр тис хоёр уур юм байгаа шүү. Ийм тохиолдолд хоёлаа яах вэ? Зэрэг уурлахгүй бай. Цуур цуурлие. Хэрэв зэрэг уурлах юм бол одоо хэцүү болно шүү. Хоёр чулууг чулуур зөх юм бол ямар болох вэ? Тэгээ хоёр хүн зэрэг уурлаад байл ямар ч сайн үрдэн гарахгүй шүү. Би энэс давх гэж л улам болно шүү тий. Тийм ч гих мэтийн ингээ юмнуудаа сайн тохирох хэрэгтэй байхгүй. Эхлээ гой таньж даа. Манай хүн чинь юм шүү. Тэгээ нэг зүйлийг аюулгүй сайн ойлгох хэрэгтэй байхгүй. Тэрний үгээр эрэгтэй хүн, эмэгтэй хүн хоёр өөр хүүс байгаа шүү. Энэ хоёр хүүс чинь хоёр тис ялгаатай гэдэг байхгүй. Ялгаатай гэдэг ялгаатай талыг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Энэ бол асуудал биш. Манайх асуудал гэж ойлгочтой байхгүй. Тэгэл өөртөө орцдог. Гэтэл миний сууж байгаа үнийг гэр бүлийн өссөн орчин өөр ээ. Боловсрал эзэмсэн боловсрал нь өөр ээ. Одоо ямар нэгэн зүйлийг харах өнцг нь өөр ээ тий. Сонирхол нь өөр ээж олно. Хүүс нь өөр мэдээж тий. Гэтэл ийм өөр юмыг өөрийнхөө уугаар ингэ тулгаад гэ чи заавал ингэх хэрэгтэй. Чи ямар сонин ингээд ингэ хитрхийн ингэ тулгаснаас олж өнөөдөр амьдрал дээр ямар асуудал гардаг вэ гэхээр танаахан манаахан гэдэг асуудал гарч байна. Эрэгтэйчүүд, эмэгтэйчүүд. Тэ? Танаахан одоо танаахан гэх юм бол бүх бурууг муухай гэдэг танаахан гэж үгдэг. Тэрийг сонссон ханд нь ямар санагдах вэ? А тэрийг сонссон тэр ханий талын хүмүүс тэрийг сонсчвал яах вэ? Тэ? А тэгээд ийм байдал нэгдүгээр их гарч байна. Хоёр дараагийн нэг чухал бас нэг гарч байгаа зүйл нь болохоор ер нь бурууг өөрөөсөө биш бусдаас дандаа хайдаг. Чийлхлээ бурууд чийл намайг жаргах хэрэгтэй гэдэг. Эмгэгтэй хүн уугаас ингэх хэрэгтэй тий. Эрэгтэй хүн байх хэрэгтэй гэдэг. Ингээд биевэнт ингэдэг алпарх уу тийм хайрцаг үсгэждэг байхгүй. Эсвэл яг ингэ та өөрөө гэр бүлийн амьдрал дотор мэдчихэж байгаа шүү дээ. Яг аав ээжтэйгээ ах дүү нартай амьдарч байхад тэг та нар хайрцаг тийм байдгүй. Барагтай бол байхгүй шүү дээ. Яг нь л ах нь бол ийх хэвээр гэдэг нь яг читэх хэвээр гэдэг хүчээр тулгаж тэгдэв шүү дээ. Би бүгдээр л би энэ хоёр ухамсарлалцсан ах хүн, ихч хүн, дүү хүн тэр ухамсарлалцсан аав ээж нь тэрийг заагаад өгсөн ухамсарлалцсан байдаг. Гэтэл гэр бүл болцгоо нөө яагаад ингэ би энэ тайм хүчээр тулгаад байдаг. Би чамаас бол би ингэж явж байна. Тэгэл харьцуулт хийдэг. Тэрний ихнэр нь тэрний нөхөр нь ийм гоо ямар хацтай болохоор ингэдэг ямар үйл ят болохоор би чамтай гэдэг. Ингээ харьцуулт хийдэг. Хизээч харьцуулт хийж болохгүй. Яг тэгвэл та сонгоцсон байгаа шүү дээ. Өөрөө сонгоцсон тий. Өөрөө сонгосон үнэ өөрөө л гол. Тэгэхээр одоо ингээл ахмад гэрүүлэт уулзаж очихт маш гоё зүйл ажилтай байхгүй. Тэдний одоо амьдрал янз бүр асууд тулгамцчихсан. Маш их зүйл гарсан. Одоо бид нар яриад байдаг араараа тавилт хүндлэнгээ оролцоо хадам хатуу байсан гэдэг ч юм бүгд байсан. Гэхдээ тэд нар өнөөдөр хүртэл ямар гоё ажралтай амьдэрсэн, амьдралыг бүтээж чадсан бэ гэдгийн гол нууц нь юу гэдэг вэ гэхээр байгаагаар нь хүлээж аваад хүсснээр л өөрчилж чадсан баг. Тэгэхээр хүсснээр өөрчилж чадна гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр нэгдүгээр байгаагаар хүлээж авах гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр тэр хүний эхлээд тань. Хитэн жилж орчлоо шүү дээ. Яг энэ магадгүй зарим нэгний төрөл нэг хүүхдэд гаргацгаа хоёр дахь хүүхдэд оргод манай нөхөр манай эхнэр ийм байсан юм. Бист ингэж мэдээгүй шүү дээ. Ийм хөнгөж мэдсэнгүй гэл. Чи эн чин та энийг одоо мэдчихэж байгаа гэдэг чинь таньж байгаа л гэсэн үг байхгүй. Тэрийг заавал ингэж олон нийтэд зарлаад явах шаардлага байхгүй. Яг тэгвэл гэр бүлийн амьдрал зөвхөн та хоёрын л амьдрал. Тэгэхдээ та хоёрын амьдралыг
өөрсдөө өөрөө нэлттэй самбар шиг хүмүүст ингэ яриа явуулдаг. Манай монголчууд аяга гоё хөвгтэй гэдэг чинь олгоо хагаравч тогон дотроо гэдэг тийм үг гэдэг чинь тийм дотоод хоорондоо ярилцах юм олон нийт цацаа явуулдаг. Өөрөө сошиал орчин болчихдог. Бодит амьдрал тэрийг сонссон нөгөө хань хэзээ нэгэн цагт хин нэгнээс тэр үгэж сонсчл таатай байхгүй шүү дээ. Магадгүй таны энэ чинь яг ингээ таны талаар хин нэгэнд ирснэг та сонсвол танд ямар санагдах вэ? Тэрөөсө тэрийг боддгоо байхгүй. Зүгээр л би гэж бодоод байдаг байхгүй. Би манах юм бид гэж танах энэ гэдэг юм тий. Би юм бид гэж чи яагаад юм бид ингээд. Ингээл би гэж хаалт өсгөчтэй байхгүй. Тэгээд хоёр дахь тэр ахмадуудаас ажиглагдсан нэг зүйл нь юу гэдэг вэ? Ер нь Монгол гэр бүлүүд ингээд ажиллаад үзэж байгаа нэг зүйл нь гэхэлэр амархан шийдчих асуудлыг манайх өөрсдөө хөндрүүлдэг байхгүй. Маш амархан шийдчих. Зүгээр л бит хоёр өнөөдөр одоо юу гэдэг хадам ээжээс болоо муудалцсан гэж болж шүү, тэ. Зөвхөн л хадам ээж. Тэгтэл тэр хадам ээжийн асуудлыг тэр хэсгээл ингээд ярихгүй тэрнээсээ даваа явчихдаг байхгүй. Тэгэл бүр чиний өмнө надад суухаас өмнө тийм байсан мэддэг. Угаасаа танаахан тийм байдаг гэдэг танаа ээж чинь гэж амжаа авчихсан танаа гэрхэн танаа дүнэрч тийм мэддэг. Бүр хаа хамаг өнгөрсөн болорсон юмрэл ингээд хаа хамаг юм ярьчдаг. Тэгээ бүр дээрээс нь болохгүй. Ялангуяа эмгтэй чинь ирээдүг нь хүртэл зөгнөө явчихдаг, тэ. Би л чамаг эсвэл чамаг би тултал чамаг авчихжээс чамаас өөрхөн бол надаас өөр юм бол ингээдгүй ч гэдэг юм. Ингээд шоол хамаг өөрсдөө ингээд асуудлыг хөндрүүлчихдэг байхгүй. Тэгэхээр ямар нэг зүйлийг хантай яаж хэлэл ойлгох вэ гэж бодох хэвээр байна. Бодохгүй шууд сэтгэл хөдлөл ханддаг. Ээж чинь ингэсэн. Шууд уур харгаад хэлчихдэг. Тэгэхээр чи тэр чинь ингээд өөр дөр ингээд бодоод үзгээе. Таныг ингээд гэрт ороод ирсэн чинь хань чинь танаа ээж чинь гэсэн гэл танд ямар санагдах. Та яасан бэ? Яац юм бол гэж хаа. Тэгэж ихэнх нь харьцах эсвэл за яач вэ? Яац ингээд зөхөө тэ. Ихэнх тохиол дандаа шууд уурлна. Ийм болчиход байгаа хэрэг. Тэгэхээр ер нь бол яг өөрийнхөө сонголтонд эзэн байх гэдэг чинь та одоо ингээд ажил дээр бол аюу мундаг сайн ажилтан байж болно. Тэ шилдэг сайн одоо юу гэдэг санаачлаг юм уу зохион бүтээгч тийм байдаг юм хэрэг. Яагаад өөрийнхөө сонгосон насан туршихаа тэр амьдрал дээр өөрөө ч тодорхойлох тэр амьдрал дээр ингээд эзэн байж чадахгүй байна тэ. Тэгэл нэг хүний мавд зүгээр хажууд ингээд тавьчихсан юм шиг. Тэгэл хин нэгэн төстэй нөхөр ингээд ихнэр ингээд тэ. Ийм байх. Тэгээ та одоо надад нэг хэрэгтэй юм хүчгээ бэлгэмжор аптекас нэг эмчэд үзүүлээд аптекас нэг юм авч байгаа юм шиг ингээд. Тэгээ тэр юм угаа зүгээр олчих гэж байгаа юм шиг амьдралын асуудал шийдэх гээд байгаа байхгүй. Тэгээ энэ дэр юу хэлэхийг хүсэж байгаа юм гэхээр та манайхаа одоо ихэнхэн дандаа өөрөө юм шийдэх хүнээс дандаа бэлгэм авах гэдэг болсон. Тийм хандлагатай болсон бэлгэмжлэгс тэгээ. Тэр маань юу гэхээр та хин нэгний туршлагыг сонсож олно. Гэхдээ хуулбарлаж болохгүй. Яг санаа шүү дээ. Яг тэгэл тань тэр хүний амьдралын туршлага таны амьдралын үйл явцтай явц таарна гэсэн баталгаа байхгүй. Тэнгүүд манайхан тэрэн шивэл хаал яг тэр өөр шууд хэрэгжүүлчихдэг. Гэтэл та хоёрын хоорондын асуудал шал өөр юмнаас үүссэн тий үйл явц нь өөрөөгөө төгсгөл нь өөрөө ч юм уу гэж. Гэтэл тэр хоёр тэр хүнийхэн ч гэсэн өөр. Гэтэл нийтлэг зүйлүүд байж олно. Тэр нийтлэг зүйл нь ихлээр хүлээцтэй байх, ойлгох, тайван хандах, тэр хүнд ойлгуулах. Гэтэл манайх ингэ яг барьцаж амар барьцдаг байхгүй юу? Тэр одоо юу гэдэг ихлээ үүс өчрөс би ч гэсэн ингэ боочихгүй сте өөрт нь мэдрүүл. Сте ингэл бүр аим шиг ин хоёр өрстөнд дайсан хоорондоо гэрэлтсэн ч юм шиг заримд тийм болчиход байгаа байхгүй юу? Тэгэхээр тийм байх шаардлагагүй л байхгүй. Ийм амьдрал чи хийж гоё болохгүй шүү дээ. Ингиж ийм харьцаал тий. Тэгэхээр одоо нэг хосороо амьдарч байхдаа ихэнх хүмүүс одоо ажилд надад ингээл зөвлөгөө авах цагаан миний сургалтын сууж байгаа хүмүүс ихэнх нь ингээд ажиглаад үсгэд хосороо амьдарч байгаа мөртлөө одоо ганц бие хүний соёлоор ингээд амьдраад байгаа байхгүй. Тэр нь том асуудал. Тэгтэл би тийс өөр төрөний ярьсан те нөгөө бүх юмар өөр гэдэг тэр ялгаатай байдлыг нь ерөөсө харалцгаавал би энэ ямар сони эднийх ямар сони гэл ингээд ингээд явдаг чинь танд айгу том та өөр асуудал томруулдаа гэсэн. Тэгээ учраас нэгдүгээр дахин тавтай хэлэхэд та өөрөөсөө тэр асуулт би ханаа яаж сонголт суусан бэ? Хоёрдугаар хин нэгний туршлагыг хуулбарлаж болохгүй. Сонсож олно. Гуравдугаар өөрөө л тэр гарц гаргалгаа олох хэрэгтэй. Өөрийнхөө хүсэлтээ өөрөө бүтээх гэсэн үг байна. Гурав дахь энэ зүйлийг хийнэ гэдэг чинь юу гэсэн үг вэ? Танд ямар нэгэн асуудал танд таарах амьдралд одоо асуудал үүссэн гэж болно. Тэгэх юм бол магадгүй та гайхч магадгүй би танд гайх шахраар нэг үг хэлмээр санагдчихлаа. Тэрний үг гэхэлэр магадгүй таны дургуу хүрчих магадгүй. А гэхдээ
та 50 дараа нэг хэсэг хугацааны дараа ч юм ер нь энэ үг чахаар танд өөр ойлголт өрнө. Тэрний үгээр одоо та хань ажлаас болоод та хоёрын харилцаанд хэцүү асуудал үүсээд та зовж байгаа гэж магадгүй тий. Тэгэх юм тийм тохиолдол байх юм бол би танд баяр хүргэе. Яагаад танд баяр хүргэж байгаа нь та аюу хацтай. Тэгээ энэ үгс өгөхлөр таныг өөрийгөө энэ байдлаар далимдуулж өөрийгөө тань мэдэх. Би юуг алдсан бэ? Юуг хийх хэвээр? Юуг нь дутуулсан? Юуг нь илүүдүүлсэн гэд өөрөөсөө л энийг ирж хайх хэвээр байна. Та энийг л олж чадах юм бол та өөрөө өөрөө хамтартай ийцэн байна. Одоо ингээд зөндөө олон хүмүүс асуудалтай хүмүүс ингээд гэр бүл судлаач сэтгэл зүй хүч гэл янз бүрийн хүмүүсээс ингээд зөвлөгөө авал яваад байгаа мөртлөө амьдрал нь бас нэг сая өөрчлөгдөхгүй байгаа шүү дээ. Тэгээд лам хамтаар орчдөг ч юм уу тий. Мэрэг төрөлхөн дөр очил нэг тухайн үед л гоё болчихно. Тухайн үед тэр хилсэн нь хийгээл явчдаг. Гэтэл тодорхой хугацааны дараа дахиад нэг асуудал гараад ирдэг байхгүй. Тэр чинь юу гэсэн үг вэ? Та яг тэр чинь яг таны биш юм надад байгаа байхгүй. Ягаад гэвэл тэр хүн өгч байгаа хүн чинь таны амьдралыг мэдэхгүй шүү дээ. Таны үгээр чинь тий хариулж ингэ явж байгаа шүү дээ. А гэтэл яг тэр 24 цаг та яг энэ асуудлыг эхлэн ямар байсан үйл явц нь ямар байгаа тий төгсгөл нь ямар ах вэ та байгаа учраас та өөрөө л энийг аягүй сайн бодох хэрэгтэй байхгүй өөрөө энийг олох хэрэгтэй. Тийм учраас би юг дутуу исэн юг яах хэрэгтэй гэдгийг бодох хэрэгтэй л гэсэн байхгүй. Тэгэхээр энийгээр энэ аягүй гоё ядал явдал та. Нэг талаараа энэ мань юу гэсэн үг гэхээр энэ адал явдал. Үргэлжлүүлж яах гэсэн байхгүй. Тэгэхээр амьдралч ангихгүй ад жаргалтай амьд ад жаргалж адал явдлаас эхэл бас илүү гоё цэцгэлүүлдэг шв. Тэгээ ингэж харж чадах юм бол та асуудлыг маш хөнгөнөр авч шийдэж чадна. А хэрвээ ингэж авч чадахгүй бол мэдээж та тэгэл хэцүүтэй л тий зовлонтой л стресстэй л депресд ороод царай зүсэ алдаал арчгаа алдаал хүн дөрөвд мөр эсвэл амар уур хилэнтэй болол ингээл тийм л дүр төрхтэй болно гэсэн. Тийм учраас амархан хийж шийдчих асуудлыг хүндрүүлж байгаа нь та өөрөө шүү л гэдэг хэлмээр. За ингээд яриад их юм бол ингээд зөндөө юм ярина тий. Тэгэхээр одоо яг ингээд сонсогч хүмүүсээс ямар асуулт, ямар зүйл ирж ингээд тэрэн дээр тулгуурлаад ингээд ярих юм бол бүр илүү гоё амтлаг олно л гэсэн үг тий. Тэгэхгүй бол ингээд ер нь бол яг миний хувьд ингээд ажиглаад тахтаа бол хүмүүс бол маш гоё гоё лекц сургалт явуулдаг зөндөө хүмүүс аа шүү мэрэгжлийн төв шин тий сургалт лекц өгдөг тухайн агшинд нэрээ би энэ дээр алдсан ш нэрэлд би буруу хийсэн шүү гэдэг. Гэхдээ энийг л одоо яг өөрөө амьдрал өөртөө наалдуулахын тулд яг энэ жилийн хүмүүсийн тийм бодит кейсүүд аяа хэрэгтэй байхгүй юу? Одоо та өөрөө хэлээсээ оролцсон, сонсогч маань өөрөө оролцсон гэсэн үг байхгүй юу? Ингэж бид таны амьдрал тулгунтж байгаа асуудлыг тий танаар дамжуулж өөрчлөлтөө л гэсэн үг. Та гэр бүл судлаач аа биш. Тэгэх тэр мундаг лекц өгдөг хүнэр биш. Тэр асуудлыг танаар дамжуулж та өөрөө шийдэх тийм боломжийг л бид гаргаж чадна л гэсэн үг. Тэгэхээр та бүхнийг идэвхтэй оролцоосаа гэж хүсэж байна. Тэг яг идэвхтэй оролцоно гэдэг маань юу гэсэн үг вэ? Та комментер өөрх асуудлыг бичнэ л гэсэн үг байхгүй юу? Өөрхө. Тэгэд комментэнд өөрх асуудлыг ичгтээ манай нөхөр ингээд дараар тавиад гэдэг юм уу? Эсвэл хадам оролцоод гэдэг юм уу? Эсвэл битээр ерөөс би энэ ойлгоцэд тэр утгаараа биш. Тэ? Яг ийм асуудал тохиолдоход би ингэсэн. Би ингэж арга хэмжээ авч байгаа зөв. Нөхөр маань ингээд гэсэн ингээд өөрөө яг та юу хийж байгаа юм? Тэргээ бичих юм бол илүү зүгээр болов гэж би бодчих тээ илүү танд ойлгомжтой болно гэсэн. Тэгэхгүй ихэнх хүмүүс ингээд бусдад буруу өгч юм шигтэй ингээд нөхөр тгсэн их нэр тгсэн ингэсэн тгсэн гэсэн ингээд нөгөө бусд руу буруу чих мэгэр. Одоо гэр бүлд ингээд зөвлөгөө өгөхөр эмгтэй ирлээ, их нэр ирлээ. Би нэг хүний өгөр би зөвлөгөө өгч чаддгүй. Их нэр ирнэ, тэр яриг сонсно, болжгүй нөхөртөө бас уулзахыг хүсдэг. Нөхрөөгөө уулзах боломжийг би гаргаж өгнө. Тэр эмгтэй бас тань тээ нөхөртөө уулзах асуу. Тэгтэл ингээ ялгаа гарч ирдэг байхгүй. Эхнэр нэг өөрөөр ярьсан. Тэрийг нөх эхнэрээ ярьжсэн тэр асуудлыг нөхөр өөр өнцгөр ярьдаг. За ингээд бүр болохгүй бол одоо тэр хоёрыг хамгийн сайн мэдэх ээж аав нь юм уу? Эсвэл хадам тал нь юм уу? Эсвэл хүүхдүүдээс нь асуудаг. Тэгжиж тэр гэр бүлийн асуудлыг шийдэх хэрэгтэй байдаг байхгүй. Аа тэрнээс чинь нөгөө хувь нөгөө ягаад гэхээр гэр бүлийн амьдрал гэж чинь хамтын амьдрал. Усын амьдрал учраас тэгж шийдэхгүй бол нэг хувийн югаар хувийн үед зөвлөө өнгөлийн хаа өөрийн зөвгөр идэх оролцоог нь одоо дэвшлүүлэхтэй хөгжүүлэх тийм агаар зөвлөө өгөхөөс ш. Яг тэр хамтын амьдралын тийм бүрэн шийдэж чадахгүй гэдэг бас хүмүүс ойлгох байх гэж бодож байна. Тийм учраас жоохон хугацаа их орно. Тэгээд хамгийн одоо найдвартай
хугацаа хэмнэх гол арга нь болохоор та ингэ бидний энэ үйл ажиллагаанд комментор тэгээд яг ямар асуудал та өөрөө яг яаж хийсэн тэгээд дээрэс нь түрүүний асуусан асуултууд байгаа шүү дээ яг та нэг та яг өөрөө та би энэ сонгосон юм уу эсвэл хин нэг нөлөөсөн үү эсвэл ямар нэгэн зүйл татгдсан уу эсвэл мэдгүй нэг мэдсэн ч суудсан байсан уу энэ асуулт хамгийн чухал шүү гэдгийг хэлмээр байна ха. За ингээд энд хүрээд манай өнөөдрийн подкаст маань өндөрлж байна. Тэгээд дараагийн подкастаар уулзтлаа. Түр баяртай мөөгчдээ ирсэнд баярлалаа. За баярлалаа.